20 оноос хойш сумын хурлын төлөөлөгчөөр сонгогдоод ажиллаж байгаа хугацаанд тойрогтой бол боловсролын салбарт 4 тэрэм төгрөгийн хөрөнгө оруулалтыг бол хийжээ. Үнний хүрээнд бид нар энэ 26 дугаар цэцэрлэгт сумын хөрөнгө оруулалтаар байгалийн ухааны судлагтгууны одоо ангийн тогтцолт 3 дугаар сургуулийн цахим ангийн тогтцолтын одоо тоног төхөөрөмжийг бас 3 дугаар сургуульд нийлүүлсэн. Дэзрит олон улсын энергийн байгууллагат одоо хамтарч ажиллахын хүрээнд 6 дугаар цэцэрлэг бол 28 сая төгрөгийн галтгооны тоног төхөөрөмжийг бол шийдвэрлэж өгсөн. За ерөнхийдөө бол олон улсын байгууллага төсөл хөтөлбөр орон нутгийн хөгжлийн санг бол ууж ингэж явах нь хамгийн их одоо чухал юм а гэж ингэж харж байгаа. За мөн дээрээс нь эмгэгтэй төлөөлөгчийн хувьд Баян Дурсам эсэг даргын тамгын газар за 3 цэцэрлэгт бол энэ хүүхд тарах өрөөг бол тогтчилж өгсөн баг. За ингэснээрээ энэ ажилтан албан хаагч ар гэрлүүгээ ярих эсвэл хүүхэд нь хараа амталтгүй байх энэ эрсдлийг одоо бууруулж өгсөн ийм одоо томхон ажиллагаа байгаа.